дараа нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар дотрийн буюу хэвлийн эхогоор ямар ямар өвчин эмгийг оншилдог болон сонгон хайрхан дүүргийн нэгдсэн эмнэлгийн харьяа 1-р амбулаторийн эхогоор үйлчлүүлж байгаа иргэдэд зөнгөлн тохиолдож байгаа өвчлөлийн талаар бэлтгэн үргэж байна. Дотрийн эхо гэрээ хэвлийн эхо гэж ярьдаг. Тэгээ энэгээр бол хэвлийн эрхтэнгүүд элэг цөсний хүүдийн нойр булчирхай дэлүү хоёр бөр эмэгтэй хүний хувьд бол умаа өндгөвч жирэмслэлтийг бүгдийг оншлон тэ жирэмсний хугацаа төрөх хугацаа байрал марал гэж жирэмслэлтийн талаар бүгдийг оншлохоос гадна эрэгтэй хүний төрөв булчирхай эдгээр эрэгтнүүдийн өрөвсөлт болон голомт төвчнийг оншлтоог за өрөвсөлт төвчин гэвэл архаг өрөвсөлт байноу хурц өрөвсөлт байноу гэж оншлохоос гадна голомт төвчнүүдэд нь бол юу ордог вэ гэхээр чинь эхо бол ер нь бол хамгийн гол нь өрөвсөлийн фонд дээр үүссэн голомт төвчнүүдийг оншлж байгаа. А өрөвсөл голомт төвчнүүд нь бол элэгний хувьд бол элэгний хортой хоргүй хавдар байна, цэсны хүүдийн ургацэг, цэсны хүүдийн хорт хавдар, нойр булчирхайн хортой хавдар, дэлүү хоёр бөөрийн хортой хавдарч байдаг юм уу, хоргүй хавдарч байж болно шүү дээ, тийм. Эдгээр өвчнүүдийг оншлон тэрнээс гадна элхэн дээр хоргүй, уулын хайт өөрчлөлт, битгийг бол оншилж болно. Тэрнээс гадна хоёр бөөрөн дээр хортой хоргүй хавдар оншлохоос гадна за эдгээр өвчнүүдийг л голомтд болон өрсөлт өвчнүүдийг л оншлно да. Чан давя, хит тавя гэж ярддагч энэ төрлүүд эхо оншлоход багцдаг. Хит тавя буюу хүмүүсийн хэлдгээр энэ оншлоход дотрын эрхтнүүдийн олон өвчин эмгийг илрүүлэх боломжтой. Мэргэжлийн хэмжээнд хит тавягаар оншлоход төвөгтэй зүйл байхгүй бөгөөд өвчтнөөс тусгайлсан бэлтгэл шаарддаггүйгээрээ онцлогтой. Оншин ач холбогдол нь 98% магадaltaй гэж үздэг юм байна. Өдөртөө бол нэг ачаалттай үед бол одоо өдөрт бүр 70-80 гаргаж үзчихсэн. А одоо ингээд цахим толбогцноос хойш бол ямар ч байсан яаралтай хүмүүсээ оруулах юм бол өдөрт бол нэг 50-аад хүн үзэж оншилж байна. Тэдгээр хүмүүсийн бол ихэнх нь бол одоо жирэмсэн ээж нар байгаа. 25 хүн, 50 хүний чинь бараг 25 нь жирэмсэн ээж байх ч шээ, тий. Жирэмсэн хүмүүс бол их байгаа. Гэхдээ үлдсэн 25 хүнээс чинь л одоо өнөөдөр гэхдээ ингээд нэг элэгний боглоо оншиллаа гэж үзэхэд бол бид нар бол шууд тэр чинь юу дээд чадлаа лин 3-р эмнэлгийн мэсслийн тасаг руу илгээх жишээтэй дээд чатал руугаа илгээж хөвтүүлж имчилүүлнэ дээ. Эх оншлогоор хамгийн их хүн үйлчлүүлдэг бөгөөд үйлчлүүлж байгаа иргэдийн тал хувийг жирэмсэн эхчүүж ижилдэг байна. Эх оншлогоор ямар нэг өвчин илэрсэн мөн өвчин хүндэрсэн тохиолдолд дараагийн шатлын эмнэлэгт илгээдэг байна. Би энд 5 жил ажиллаж байгаа. Тэгээ элэгний өрөвсөлт өвчин бол манайд бол айгүй их оншлогддог. Элэгний өрөвсөлт өвчин оншлогддож байгаа үндсэн шалтгаан бол одоо юу нэг удаагийн шприц гараагүй байлаа. Тэгээд нэг удаагийн тариурыг бол нэвтэрч эхлэхгүй байх үед бол элэгний бол нөгөө шилэн шприцийг буцалгаж ариутгаж хэргэлдэг байсан шүү дээ. Манайд чинь тэгээд тэр үед бол тэрнээс гадна нөгөө Б вирусийн вакцин бол 90 оноос хойш сая хийгдэж эхэлж байгаа шүү дээ. Тэрнээс өмнө бол одоо вакцины Б яг элэгний архаг өрөвсөл үүсгдэг Б вакцины эсрэг бол тархлааж бол хийгддэггүй байсан. Эдгээрээс нөлөөлөд ер нь бол тэгээд архны шалтгаантай элэгний архаг өрөвсөл маш их байна. Тэгээд нөгөө арчилсан үслээс ч хойш магаахан ч айгүй их архийг өргөн хэргэлж эхэлсэн. Эдгээр маш олон шалтгааны улмаас бол одоо элэгний өрөвсөлтэй хүмүүс маш их оншлогддог. Тэгээд элэгний өрөвсөлтэй элэгний архаг өрөвсөл маань цаашаа идэв тэгээд элэгний хатуурл болсон хүмүүс маш их ирдэг. Тэгээд элэгний хатуурлынхаа фон дээр, суурин дээр нь элэгний хорт хавдар үссэн хүмүүс бол оншлогддог. Тэгээд эдгээр ингээ хорт хавдар үссэн хүмүүсийг бол бид нэр мэдээж хавдар судлалын үндэсний төв рүү илгээж имчилүүлнэ. А элэгнийхээ архаг өрөвслийг бол одоо нэгдсэн эмнэлгийнхээ дотрийн тасаг төвтөж имчилүүлдэг. А тэрнээс гадна элэгний хатуурлуу үссэн, дэлүүн томорсон, элэгний архаг өрөвслийн идэвчсэн хүмүүсийг бол нэгдсэн эмнэлгийн дотрийн тасаг төвтөж имчилүүлдэг те. Элэгний өвчлөл ихсэж байгаа шалтгаан нь элэгний вируст гепатитийн өрөвсөл буюу бидний ярдгаар халдвар чар өвчин мөн ихсэнтэй холбоотой. А, Б, С, Д, Е зэрэг 10-аад төрлийн вирус элэгний өвчин үүсгдэг. Багтаа элэгний вирусын халдвар авсан, үр хөндүүлэх, шивээс илгэх, шүд болон мэс заслын дутуу ариутгсан багаж хэрэгслээс гадна халдвар бэлгийн замаар дамждаг байна. Өвчлөл үүсгэх бас нэг гол шалтгаан нь архи талт. Арих
элэгний тэсэг гимтээдэг, согтох шаардлага нь элэгний хурц өрөвсөл үүснэг илэрхийлэх тохио болдог байна. Элэгний өрөвслөс хамгаалахын тулд одоо манайхан ч нөө одоо хортой зуршил одоо архиг хэтрүүлж хэргэлдэг архины шалтгаантай элэгний өрөвсөл нэлээд газар авсан. Тэгээд архины шалтгаантай элэгний хатуурл эхэлдэг байна. Тэгээд элэгний хатуурлынхаа баан дээр хавдар үүсч байна. За ийм бочроос бол эдэр насандаа бол элэгээр элэгний өвчнөр одоо насрах тохиолдол бол илүү байгаа. Тийм учраас бол архи бол мэдээж хамгийн хортой нөх, элэгэнд бол хамгийн хортой нөлөөтэй. Тэгээд элэг архинаас гадна тамих, за тэгэл хорц уршлууд байна штэ, нөгөө гурван цаан гэж ярьж байгаа штэ, тий. Элсэн чихэр, өөх, тос, тэгээд дээрэс нь одоо давс гурыг хязгаарлаж хэрэглэх явдал бол эрүүл мэндэд бол хамгийн сайн нөлөөтэй, тий. Гэтэл энийг бол хүн болгон бараг мэддэг хэрнээ одоо манад бол амьдралдаа хэрэгжүүлэх тал дээр бол маш муу байдаг учраас л ингэж одоо урт удаа наслах наслж чадахгүй тий. Ийм өвчнөд нэрвэгдэх асуудал их байна л да. Тэрнээс гаднаас манай настай хүмүүс бол одоо ингээд 50-55-аас дээш насны эмэгтэйчүүдээр 60-аас дээш насны эрэгтэйчүүд өрөвсөлт өвчтэйгээ, элэгний өрөвсөлтэйгээ мэдж байгаа, элэгний хатуралтайгаа мэдж байгаа хэрнээ эх удаа харуулахгүй одоо жил мэлэр явчихдаг. Тэгээд элэгний хатуурлын паун дээр хавдар үсцэн хойно ирж ачлагдах тохиолдол бол элбэг байдаг, томорцсон хойно ирж ачлагдаж байгаа байхгүй юу. А гэтэл чинь уул нь бол эрт онцлогдоод те хэмжээгээр нь баг дөнгөж үсэж байгаа шатанд онцлогдох юм бол манай дээр бол элэгний хавдрыг бол маш сайхан эмчилгээ хийгдэж байгаа. Хавдар судлал дээр бол бид нар семинарт суухад бол одоо элэгний анхдагч мөнгөөр бол одоо элэгний бүр 75% хүртэл бол элэгний хавдрыг бол мэсцлийн аргаар эмчилгээ хийж гэн. Тэрнээс гадна бас өөр маш олон төрлийн эмчилгээ хийгддэг болсон шүү дээ манай хавдар судлалын төвд бол. Азийн хөгжилт орнууд элэгийг ангаах нэг хэлбэр нь зохистой хооллолт гэж үзэж байна. Элэгний өвчтөй хүн махны хэрэглээгээ багасгаж, шинэвтэр, амин дэмээр баялаг хүнсний ногоо түлхүү хэрэглээрэ. Ялангуяа ногоон өнгөтэй өргөс тэмэх цэцэгт байцаа чанцаа вандуй. Мөн олон төрлийн жимс, луувн, хүрэн манжин хашин гэмтсэн элэгний хордлохыг тайлдаг байна. Эдгээр хүнс элэгний гэмтсэн эд хэсгийг нүхэн түлжүүлэх давуу талтай. Тэтгэврийн насныхан бол хараа юу яах хэрэгтэй. Эхот бол жилдээ нэг хоёр удаа, 6 сард нэг удаа бол заавал үзүүлж авах юм бол одоо өвчин эрт илрүүлэх боломжтой. А эрчүүдийн хувьд бол эмлэгт маш муу ханддаг. Одоо ихэнх нь л эмэгтэй хүмүүс. За жирэмсэн ээж нар бол ойлгомжтой бүгд эмэгтэйчүүд жирэмслэл ингээд үзүүлж байна. А гэтэл тэтгэврийн насныхан ч гэсэн ээж үзүүлж яхад ерөөсөө л дандаа хөшчүүл эмэгтэй хүмүүс үзүүлж байна. Ирчүүд бол ер нь маш хож ажлагддаг шүү. Ер нь л элэгний бүр хавдар үүсцэн, элэгний өрөвсөлтэй, элэгний өрөвсөлтэй, элэгний хатуралтайгаа мэдж байгаа хэрнээ эхот харуулахгүй өчнөө удцсан 1 жил 2 жилийн дараа харуулж байгаа чишээтэй. Тэгээд хавдар үүсцэн байна ирж ажлагддаг тохиолдол бол илбэг байдаг та. За эрэгтэйчүүдэд бол элэгний өрөвсөл, элэгний хавдар, за тэрнээс гадна бөөрийн өрөвсөл, тэгээд дээрэс нь төрөв болчирхан томрол, төрөв болчирхан хоргүй хавдар штэ, тий, торгу том хоргүй хавдар давмгалж ашлагддаг. Эрэгтэйчүүд хэнэггүй цангаасаа болж урдчлан сэргийлэх үзлэг онцлогоо тамрагдах нь бага. Мөн өвчнөө хүндэрсэн үед нь эмнэлэг танддаг нь судалгаагаар гарчээ. Ийм эрэгтэйчүүд нөхрөө, эрэгтэй өсвөр насны хүүхдээ урдчлан сэргийлэх үзлэг онцлогоо тамруулж байх шаардлага гарч байна. Энэ бол бас настай холбоотой л да. Одоо тий, ер нь бол 50-аас дээш, 60-аас дээш насныхнд бол энэ төрөв болчирхан өрөвсөл, төрөв болчирхан томрол, төрөв болчирхан шохойж хатурсан тийм энэ хоргүй хавдар бол илэрх нь бол илбэг байдаг. А энэ бол яг хав ер нь бөөш шээсний замын өрөвсөлт өвчнөө эмчлэхгүй удаах тий, даарч хөрөхтэй холбоотойгоор ингээл манай монголч нэр төсөө уурамжлалтай хүүчэн хүйтэн уур амьсгалтай болохоор тэгээд даарч хөрснөөс шалтгаалаад тэгээд бөөш шээсний замынхаа өрөвсөлт өвчнийг эмчлэхгүй утсантай холбоотойгоор л ингэж төрөв болчирхан хоргүй хавдар томрол үүсэх, тэгээ хоргүй хавдартай болох, тэгээд хаалгаанд орох, тэгээд манайх ч бас эрэгтэйчүүд төрөв болчирхан завьур эхлээд доо нэг одоо дүлэлттэй шээдэг ч юм уу, шээсний дараа шэмээр дахин санагдах энэ төр завьур илрээд байхад үзүүлэхгүй явсаар агаад төрөв болчирхан эмийн эмчилгээ хийгдэх шатнаасаа халиад одоо хаалгаанд орох шатандаа ортлоо томорцсон хойноо сая эмнэлэгт хандаж үзүүлэх явдал илбэг байдаг байхгүй юу. Тийм учраас эрчүүдийг бол одоо хэлэхэд бол ямарваа нэгэн завьур илэрх юм бол одоо шээс тодорхой хэмжээгээр одоо дүлэлттэй гарах ч юм уу,
Тэгээд шээсний дараа дахиж шиэмэр санагдах завир илрэх хэвлийн доод хэсгээр завиртай байх тийм үедээ бол одоо эхот харуулж өрөвсөлт өвчний нэртэй оншилж имчлэх юм бол заавал хоргоо хавдарт тийм бүртгэхгүй байх боломжтой. Ирчүүд дээр хөвчнүүдээ сэргийлэхийн тулд арих тамхинаас татгалзаж эрүүл чанартай амьдралыг эрхэмлэн мөн жилдээ нэгээс хоёр удаа эрүүл мэндийн үзлэг онцлогоо тамрагдаж байх, идэвхтэй дасгал хөдөлгөөн хийж сэтгэл санаагаар өдрөг байх зэрэг дадал хөвчлийг баримталж амьдралдаа хөвшүүлж байх хэрэгтэй юм аа. Хүн ам хаан нэгтрэл те шилжилт хөдөлгөөн ихтэй хүн хам хаан ихтэй байн тэнд бол мэдээж өвчлөл бол их өншлөгдөж байгаа. Манай сонгоны хартан дүрэг бол хамгийн их шилжилт хөдөлгөөнтэй хүн ам ихтэй юу явгалын хүн бас ихтэй. Тэгээд сургуулиуд ч бас их байна шүү дээ. Тэ дээд сургуулиуд ихтэй учраас оюутнууд их байдаг. Оюутнууд ч нөгөө яг ингэж шилжиж хаан амьдарч байгаа тэндээ жирэмслэх юм бол тэндээ хяналтанд ордог учраас манад бол жирэмсний хяналтанд хяналт бол харцсангүй их жирэмсэн ихтэй. Хүн өөрийгөө эрүүл авч явахын тулд зөв аж төрөх ухааныг эзэмших хэрэгтэй. Эрүүл аж төрөх ухааныг эзэмшнэ гэдэг том боловсрал юм аа. Унтах, амрах, идэх хоол бүгд дэглэмтэй байдаг. Арих тамхи болон хорт зуршлуудаас зайлсхийх, мөн хүйтэн сэрүүн үлрэлт, хувц хунраа зохицуулж өмсөх, хувийн ариун цэвэр сахиж альваа өвчин тусахгүй байхыг зөвлөж байна. Жирэмсэн эмэгтэйчүүдийг хугацааг нь за ургийн үзэн хугацааг нь тодорхойлно, хідэн хизээ төрхийн тодорхойлно, жирэмсний хугацааг тодорхойлохоос гадна ургийн гажгийг одоо 5 сартад ноншилдаг. Хэдийгээр энэ 2D хэмжээстэй зөврийн эхо боловч энэнгээр өөрийнх нь хүчин чадал тохируулад одоо 2008 он гэхэд бол бид нарт манай дээр бол 10-д ургийн гажиг онцлогдсон. Тэгэл тархинд нь усчилт явагдсан тий. Эсвэл хөвлийдээ уулын хатаач байдгиймүү. Хөвлийн урт хана бүр ингээд байхгүй хөөхт онцлогдсон тохиолдол байгаа. Тэрнээс гадна үе мөч нь ингээд богиносцсон төрөлхийн тийм богино үе юу мөчтэй тийм хөөхт онцлогдчихсэн. Тэгээд толгойгүй хөөхт хүртэл хоёр онцлогдож ингээл юу бид нар бол тэрийг бол урт эрт онцлсон учраас жирэмслэлтийг таслуулж гисэн. Тийм тохиолдол зөндөө байгаа. Тэгээд энэ манай энэ эхо бол одоо ургийн гацгийг бол өөрийнхөө хэмжээнд бол оншлно. Онш тодруулах зорилгоор эхот хэвэн жирэмсний явцад 6 удаа заавал харуулсан байх ёстой. Яагаад гэвэл ургийн гажиг тижээлийн дутагшил, ургийн өсөлт хөгжил хэвэн байна уу гэдгийг урьдчилан сэргийлэх зорилгоор харах хэрэгтэй юм аа. Тэр бүхэл ямар нэгэн сэжигтэй тохиолдолд үнээс ч олон удаа явахад харуулах шаардлагатай юм аа. Олон удаа явахад харснаар урагт аппаратны туяаны нөлөөлөл үзүүлнэ гэж хүмүүсийн яриад байдаг нь оргүй зүйл юм аа. Дотрын явахад жилдээ 2 удаа харууллаа гэж зөвлөгөө өгмөр байна. Тэгээд урт удаа наслахын тулд одоо тэгэл нөгөө арх таймих тэгэл нөгөө хорц зуршлуудыг бол одоо хэрэгжлэхгүй те. Байл одоо 100 наслах боломжтой л гэж үзсэн тийм. Үзэгч та бүндээ дотрийн хоогоор ямар ямар өвчнийг оншилдаг болон тэдгээр өвчнөөс урьдчилан сэргийлэх талаар эмчийн өгсөн зөвлөм зөвлөгөөг мөн эрэгтэйчүүдэд зөвлөн тохиолдож байгаа өвчлийн талаар түүнээс хэрхэн урьдчилан сэргийлэх тухай бэлтгэн үргэлээ. Ингээд манай энэ удаагийн дугаар үгээр өндөрлөж байна.